Үзэгчдийнхээ ороо амгалан гайлтхий. Өрөг хэлэлцүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Бид өнөөдөр за дахин хөл хоривол тэсэж үлдэхүү гэсэн сэдвээр ярилцахаар зочдоо урьсан байгаа. За зочдоо танилцуулъя. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга Дүүрэн, үндэсний хөгжлийн газрын дэд дарга эдийн засагч Д.Дөлгөөн, голомт банкны ахлах эдийн засагч Б.Дөлгөөн. За бизнес эрхлэгчдийн нэгдэл группийн үүсгэн байгуулагч зохицуулагч BRB компани захирал Их Жаргалнаар урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн байна. За манай хэлэлцүүлэг бас ариутгал халдвар гүйцэтгэлийг сахисан учраас маска аваад ярилцахыг хүсэж байна. За ковид гарснаас хойш ерөөсөө хөл хориотой зэрэгцээд эрүүл мэндийнхаа салбарыг аварч үлгийнхээ хажуугаар бас эдийн засгаа идэвхжүүлээчээ гэж Монголын хэвлэл мэдээллийн байгууллагууд маш сайн дуугарч байсан боловч сүүлийн үед одоо улс төрийн үйл явдлуудад дарагдаад байна уу гэдэг үүднээс өнөөдрийн хэлэлцүүлгийг төрийн эрх баригчдад дахин сануулах үүднээс зохион байгуулж байгаа. Эхний асуултыг Дүүрэн захирлаас асууя. За танхим бол ерөнхийдөө ковид гарснаас эхлээд эдийн засаг, бизнесийн эргэлт, бизнесүүдийн нөхцөл байдлын талаар судалгаануудыг удаа дараа аваад засгийн газарт бас хэд хэдэн удаа зөвлөмжүүдийг хургуулсан тийм ээ. 2020 оны 2 дугаар сард Монгол улсад ковидын халдвар бүртгэгдснээс хойш дүр зургийг нэг ерөнхийд нь тоомлохгүй юу? Судалгаа ер нь хэрхэн өөрчлөгдөж гин. За хамгийн сүүлд авсан засгийн газрын арга хэмжээ буюу одоо цахилгаан дулааны үнийг тэглэх нь бизнесүүдэд хэр зэрэг бодтой дэмжлэг болж ийн талаар тоомлоод товчхон танилцуулахгүй юу? Үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим бол танхимын одоо гол зорилгын нэг нь бол төр засгийг хувийн хвшлийн дуу хоолойг хүргээд бодтой мэдээлэлээр хангаж шийдвэр гаргахад нь хамгийн зөв чиглэл өгөх ийм зорилгын хүрээнд бол зайшгүй энэ тухайн нөхцөл байдал хувийн хвшилд ямар байна вэ гэдэг талаар бол олон талын судалгаануудыг хийх зайшгүй хэрэгцээ гараад энийгээ бол тодорхой хэмжээнд амжилттай гүйцэтгэхэд төр засгтаа бол харилцан ярилцаад хувилбаруудыг санал болгоод боломжоо санал болгоод явж ирсэн эдийн засгийн нөхцөл байдал мэдэж хэрэг эдийн засаг хөмигдөж мөнгөний эргэлт багасаад царцаад ихснээр бол эдийн засгийн нөхцөл байдал бол дордсон нь бол яг харахгүй нэн өнгөрсөн хавар авсан судалгаагаар бол аж ахуйн нэгжүүдийн 39% нь хүнд нөхцөл байдалд орлоо гэж байсан болоод 11 сарын хөл хорионы үеэр бол нийт аж ахуйн нэгж 96% нь бид нар хүнд байдалд орчихсон байгаа шүү гэдэг бүр юм огцон одоо дүр зураг байсан. Тэгэхээр бол буцаад эн чинь сэргээж буцаад эдийн засгийн нэг үе эргэлтээ бий болгох асуудал чинь богинохон биш гэдгийг бол одоо дэлхийд даяараа бүх усуд ойлгочихсон байгаа. Тэгэхээр бид нар энэ шинэ засгийн газрын төлөөлөл ерөнхий сайд маань бас энэ гарчснаас хойш ер нь энэ цар тахал бол одоо хувийн хвшлээ бизнесээ эдийн засгийн аврах нь одоо илүү чухал боллоо гэдгийг бол хоёр чуулцтан дээр аль биесээр хийлсэн. За мөн шатар сайд бол ерөн одоо эдийн засгийг сэргээх аж ахуйн нэгжүүдийн дэмжих ажлын байрыг нэмэгдүүлэх арга хэмжээний төлөвөө иргэдэд нээлттэй тод өгч одоо цогц бодлого танилцуулна гэдгээ аль биесээр илэрхийлсэн. Одоо бүгдээрээ дараагийн шатандаа билдэе. Яаж эдийн засгаа сэргээх вэ гэдэг дээр хамтарж ярий, дуу хоолойгоо нэгтгий. Бид нэр танхим бол өргөжлөлтөнд судалгаа явуулаад хамтраад энэ шийдэл дээр санал болоо солилцоход бэлэн байгаа. Та бүхэн бол одоо яг бизнесүүдийг төлөөлдөг гол байгууллага. За хэвлэл мэдээллийн байгууллагууд бол яг та бүхний гаргасан судалгааг л голлон баримтлж байна л да. Тэгэхээр яг судалгаа хэр зэрэг бодтой вэ? Та бүхэн энэ засгийн газартаа ер нь хилцээ хийж чадчихэв үү? Эргэлзээ үүсээд ээ. Зах зээлийн эдийн засгийн шилжснээс хойш энэ судалгааны тал дээр ялангуяа эдийн засгийн холбоотой бодит статистик мэдээлэл судалгаа нэгтгэх тал дээр, дүн шинжилгээх тал дээр очир тогтмолтой явж ирсэн юм байна гэдэг энэ бүгдсэн ийм асуудал байсан юм байна гэдэг бол ялангуяа энэ ковидын үед бол маш тодорхой ил болж ирсэн. Тэгээд энэ дээр бол юм тусгай бүр энэ эдийн засгийн талаар дагнсан бодит мэдээллийг хараат бус тэнцвэртэй мэдээллийг судалгааг хүргэдэг ийм бүтц институт бий болох ёстой юм байна гэдгийг бол одоо бид нэр бүгдээрээ ойлголоо. Тэгээд ялангуяа энэ тал дээр одоо судалгааны хүчин чадлаа худалдаа аж үйлдвэрийн танхим нэмэгдүүлэх шийдвэр сая энэ өнгөрсөн намрын хурлаараа худалдаа аж үйлдвэрийн танхимын өдөр зөвлөл шийдвэр гаргаад судалгааны одоо хүчин чадлаа нэмэгдүүлэхээр ажиллаж байгаа. За судалгаа шинжилгээний үед бол бид нар аль болохоор шинэлэг байдлаар аль болохоор мэрэгчлийн хараад ямар нэгэн уус дөржилт ороогүй ялангуяа төр засгийнхны нөлөө багтаагаар энэ судалгаануудыг хийж илүү бодтойгоор гадны жишгээр үндэссэн байдлаар одоо ингэж явуулж ирэхийг хичээсэн.
ер нь бол мэдээллийг бол судалгааг бол зөв гаргахгүй бол шийдвэр өөрө буруу гарна гэж байна. За ойлголоо. Дөлгөө эдийн засгчаас асуу. Яг эдийн засгч гэдэг байр сууриас нь асуумаар байна. Ерөнхийдөө за одоо эдийн засгийн хямрал гэхээр яг ковидын хажуугаар ярьж байгаа нэг попрал сэдвч юм шиг бас олон хүмүүс тэгж ойлгоод байгаа шиг байна. Ер нь макро түвшиндээ эдийн засгийн хямралсныг юугаар батлах вэ? Хямраллаа гэдгийг бол 2-3 янзаар бол тодорхойлсон тодорхойлтууд бол байдаг. Гэхдээ ихэвчлэн ямар тодорхойлтыг ашигладаг вэ гэхээр эдийн засгийн уналт 2 юм уу 3 үйлрэл дараалаад унах юм бол энэ хямарч байна гэж үздэг. А манайх бол энэ хямралтаа бол 2020 онд бол орцсон байгаа. За сүүлд үндэсний хөгжлийн газраас энэ захиалгаар эрдэмтдийн хийсэн судалгаа байна. Энэ цар тахал ба хямралын үеийн Монголын эдийн засгийн сэргийлт доктортой хөгжилчилж судлууд гэдэг бүр нам гаргацсан юм байна шүү дээ. Сая хөвлөгдөж бол галсан. Одоогийн байдлаар 20 оныхоо эцсийн одоо дотоодын нийт бүтээгдэхүүн эдийн засаг маань хэр унсан гэдэг эцсийн тоонууд гарч ирээгүй байгаа. Гэхдээ загвар хөгжүүлээд тэр загвар дээр манай эдийн засаг одоо хөл хорионд ингээд сүулт ороход ямар уналт үзүүлж гэн ерөнхийдөө энэ нүүрс болон бусад уул уурхайдаар гарч байгаа энэ үйл явц 20 онд юу болов гэдэг дээр энэ судалгаа анхаарлаа хандуулж гаргасан. Тэгэхээр эндээс гол дүгнэлтүүдийг хэлэхэд бол манай эдийн засаг бол 20 онд бол ойролцоогоор 9% унсан гэдэг тийм дүгнэлт бол гарсан. Энэ бол мэдээж загвар дээр сүрэлж бол гарсан. Гэхдээ эцсийн байдлаар үндэсний статистикийн хорооноос бол эдийн засгийн эцсийн хэдэн хувиар яаж өсөв, унав гэдгийг бол санхүүгийн статистикийн хорооноос бол гарна. Гэхдээ энэ 9% уналт гэдэг бол ерөнхийдөө бол баримжаа байх болов уу гэсэн миний бол хүлээлт бол байгаа. Тэгэхээр танхимын судалгаагаар бол 2011 сард хийсэн судалгаагаар 20 оны 12 дугаар сард бараг 400 гаруй мянган ажлын байр үгүй болох төлөвтэй байсан. Тэгэхээр энэ 400 мянган ажлын байр цомогдох энэ 9% уналт хоёрын хамаарал таарч байна уу? Танхимын судалгааг нөгөө аргачлалын ингээ харахад бол sample буюу төвөр дээр аваад за энэ их олонлогтой үржүүл одоо пропорцлж ав зүйл зүйл хідэн ажлын байр байхгүй болох вэ гэдгийг бол гаргасан байсан. Тэгээд яг 12 сард миний хэрвээ худлаа санаагүй бол нэг 7000 орчим ажлын байр байхгүй болж гэн их олонлогтой болохоор 400 гэж бол гарч ирсэн. Яг 400 гэхээр яг үннийг хэлэхэд мэдэхгүй байна. Гол нь нийгмийн даатгалын шимтгэлийн төлөлт хэр буурж гэн те. Нөгөө хөдөлмөрийн одоо сул ашиглахгүй байгаа хөдөлмөр эрхлэлт бол хидтэй байна гэдэг нөгөө альбан бос секторт үзүүлж байгаа нөлөөллөө давхар ингээд тооцох юм бол ер нь бол одоо бидний дотооддоо гаргасан тоо бол нэг 40,000 хүн одоогийн байдлаар 20 онд бол ажилгүй болсон байна гэсэн тийм тооцоог бол гаргаад байгаа. Гэхдээ энийг бол мэдээж илүү олон их усүрээс ингээд давхар шалгахвал энэ тодорхой хэмжээгээр өсч магадгүй, тодорхой хэмжээгээр бас буурч магадгүй гэсэн үгэлтэй. Таны хувьд саяхны хүртэл Монголын эдийн засаг ковидын үед хэрхэн хямарч байгаа талаарх маш сайн шүүмжлэл сануулгыг улс төрчдөд хэлж байсан. Гэхдээ та саяхан сарын өмнө төрийн байгууллагын дэд даргаар томилогдлоо. Тэгэхээр эдийн засагч хүний хувьд энэ шүүмжлэлийн эрчим унаагүй үсттэй. Яг уу миний хүсэж байгаа гол юм бол ерөөсөөл энэ ковид цар тахлыг засаг нь байна уу, хувийн өвчлөл нь байна уу, ард түмнээ нь бүгдээрээ л хамт давна гэж харж байгаа. Тийм ч учраас мэдээж гадна талд нь тодорхой санал зөвлөмжүүдийг боловсруулад явуулсан. Тэр бол зүгээр нэг хин нэгнийг муухай харагдуулах зорилго бол би бол огт агуулаагүй. Тийм ч учраас боломж нь олдсож байгаа энэ надад өгсөн боломж дээр бол би дотроос нь тодорхой хэмжээгээр өөрийнхөө хувь нэмрийг оруулад даа ялангуяа гарч байгаа шийдвэрүүд дээр судалгаан дээр тоо баримт дээр үнслэж илүү гаргах юм бол ганц засаг талдаач биштэй. Хувийн өвчлүүд нь ард түм ер нь энэ хүндрэлийг давхад бүгдээрээ илүү сайнаар давна гэсэн тийм итгэл үнэмшилтэйгээр энэ шийдвэрийг бол гаргасан. Энэ судалгаануудын гол зорилго бол юу вэ гэхээр бид нэр засаг дотроо хамгийн зөв шийдвэрүүдийг гаргахад зориулагдсан тийм л судалгаанууд бол байна. Тэр статистикийн үндэсний хорооноос гадна нэг ч гэсэн төрийн байгууллага бас эдийн засгийнхаа баримжаа багцааг авахгүй судалгаа хийж байгаа нь бас таашаалтай байна. За дараагийн асуултыг Голомбанкны ахлах эдийн засагч Батсоргоос асууя.
Саяхан одоо нэг сар гаруй өмнө Монгол банкнаас 230 тэрбум төгрөгийн репо санхүүжилтийг арилжааны банкуд руу хийсэн. Тэгэхээр оны өмнө 20 оны одоо хамгийн сүүлийн сарын статистикийг харахад бол арилжааны банкуудын зээл олголтын хэмжээ нэг их найтаар буурчсан үзүүлэлт харагдчихсан. Тэгэхээр энэ репо санхүүжилт хийгдснээс хойш энэ зээлийн итэвчил сэргэсэн үү? Эдийн засгийн цусны эргэлт гэж байдаг бол тэр цусны эргэлтийг дэмждэг 3 том хөрөнгө оруулалт байгаа. Эхнийх нь банкны зээл, хоёрдугаар нь гадаадын шууд хөрөнгө оруулалт, гуравдугаар нь бол одоо төсвийн хөрөнгө оруулалт байна. Тэгээд төсвийн хөрөнгө оруулалт илүүтэй барилга байгууламж руу чиглэдэг бол гадаадын шууд хөрөнгө оруулалт бол уул уурхаар чиглэдэг. Тэгэхээр яг салбар харгалзахгүй зээл олгодог хөрөнгө оруулалт байгууллага бол өөрө банкны салбар аа. Тэгэхээр банкны салбарын хувьд яг жидүүгийн тэр зээлийн 2020 оны эцсийн байдлаар бол 193 тэрбум бол гаргачихсан байгаа даа. Тэгээд тэрний бараг 70-80 орчим хувийн дахин санхүүжилт буюу одоо байгаа зээлүүдийн нөхцөл өөрчлөх, графикийг өөрчлөх одоо хүнд хэцүү байдалд орсон байгаа жидүүд зориулсан дахин санхүүжилт болчихж байгаа. Тодорхой хэсэг нь бол эргээд бол шин зээл маягаар гарчин. 2020 оны 1-р 21 оны 1-р үйлрэлт бол яг Монгол банк 230 орчим тэрбум дахин зээл бол гаргахаар ихэнх нь бол системийн нөлөө бүхий банкуд байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг уул уурхаан бус экспортийг дэмжсэн жижиг дунд үйлдвэрлэлд тэрбум хүртэлх төгрөг дунджаар 300 сая төгрөгийн зээл бол ингэж олгохоор байгаа. Тэгэхээр энэ бол баг багаар ингэ нөлөөгөө үгүй юм. Яг статистик дээр бол 20 оны статистик гарчихсан зээлийн үлдэгдэл өөрө 5 орчим хувиар буурчихсан байгаа. Тэгэхээр энэ бол одоохондоо яг статистик дээр тусгол болоог байгаа. Бүгдээрээ яг энэ 21 онд бол эдийн засгийн зээлийн өсөлт бол 5 орчим хувиар буурна гэж үзэх юм бол энэ жидүүгийн 1 орчим их найдын зээлийн нөлөө бол оны төсөлд бол 21 онд зээлийг нэг 1 орчим хувиар өсгөх тооцоо байгаа. Ерөөсөө зөвхөн хөтөлбөрийн зээлийн нөлөөгөөр бол. За бизнес эрхлэгчдийн нэгдэл групп бол яг одоо энэ засгийн газрын авж байгаа арга хэмжээ хэр зэрэг бодтой байж чадчаа үгүй талаар шууд бас юм бизнес эрхлэгчд нээлттэй хэлэлцдэг групп тийм ээ. Тэгэхээр одоо хамгийн сүүлд авсан цахилгаан дулааны үн тэглэх энэ дэмжлэг яг бизнес эрхлэгчдийг бодтойгоор дэмжиж чадчаа гэв. Тийм судалгаа байна уу танай дээр хийсэн? Манай дээр бол ерөнхийдөө тодорхой хугацаа тутамд ингээд улирал болгоно ингээд янз янзын нөгөө бизнесийн төлөөлөл янз янзын салбарууд байгаа учраас тус тусдаа ингээд судалгаанууд бол цар хүрээнээс амраад ингээд хийгдэд явж байгаа. Манай бизнес эрхлэгчдийн нэгдлийн одоо группийн хувьд бол өнөөдрийн байдлаар нэг 17 мянган гишүүнтэй нэг 70-80 орчим хувийн дандаа жижиг дунд бизнес эрхлэгч одоо юм залуучууд. Тэгээд ерөнхийдөө сайн дурын одоо юм үндсэн дээр нэгдсэн юм үндсэндээ асуудлуудыг одоо хоорондоо ярилцдаг нэгэндээ одоо зөвлөгөө өгдөг бизнесүүдэд сурчилдаг ийм нэлтэй групп байгаа. Тэгээд үндсэн саяны одоо авч хэрэгжүүлсэн засгийн газрын өмнөх засгийн газрын дээр цахилгаан дулааны тэгэлдэг юм бол би даалгав томоохон аж ахуйн нэгжүүдэд маш их том хэмжээний тос болсон гэж бодож байгаа. Тэгээд мэдээж энэ бол маш сайн шийдвэр одоо огт байхгүйсэн өмнөх шийдвэрүүдийг одоо л маш оновчтой шийдвэр байсан бах. Яг жижиг дунд бизнесүүдэд бол тэр эргээд яг нөлөөснө гэвэл бид энэ дээр бол үнэхээр хэлж мэдэхгүй байна. Жишээ нь одоо магадгүй одоо түрээсийн төлбөрүүд хэр хөнгөлөгдөв те. Иргэд энэ нь одоо маш их шүүмжлэг иргэд дагуулж байгаа. Тэгээ маш их тодорхой хэмжээний маргаанууд явж байгаа. Тэгээд би бас төрүүний саяны нөх хөнгөлтэй зээлийн талаар нэг саналаа хэлмээр байна. Энэ сая энэ хөнгөлтэй зээл тарагдж байгаа гэдэг ийм мэдээг бол бизнес эрхлэгчд бол тодорхой хэмжээгээр бол мэдсэн. Мэдхэн зарим ч үр мдэг байх. За тэгээ манай байгууллагын одоо эргэн тойронд байдаг харилцаатай үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд бол манай компани ингээд энэ зээл хамрагдах гад өөрийнхөө харилцдаг одоо чинь богд банкн дээр зээлийн хүсэлтүүдээ ингээд гаргаад өгөхөд манайх бол энд бүх үндсэн материалууд тэнцчээд нэг шалгуур дээр очиод унаж байгаа татварын өргүү байх хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгээд макс нь 300 сая төгрөг хүртэл одоо дээд хэмжээ нь 300 сая төгрөг хүртэл олгоно. Одоо байгаа арилжааны өмнөх зээлийг бодвол хамаагүй хөнгөлттэй хүүтэй. Гэхдээ энэ хамрагдэнгүүт танах татвар өртөө юм байна. Уучлаарай боломжгүй юм байна гэж байгаа. Тэгэхээр би энэ шийдвэрийг эргээд юу гэж харж байна вэ гэвэл нэг талаас аж ахуй нэгж байгууллагууд мэдээж бүх төрлийн татварын өргүү байх ёстой. Гэхдээ өнөөдөр ямар цаг үед байгаа вэ? Бүхэл жижиг дунд аж ахуй нэгжүүд бол тодорхой хэмжээний татварын өр байгаа. Тэгээд эргээд
хүнд ингээд одоо шүмжлэлтэй хандхад бол эргээд ингээд аж ахуйн нэгжүүдэд дэмжих чиг юм шиг юм өнгөлтөө зэйл зарлангуутаа тэрэн дээр нь буцаагаад татваргийн өргүү байх ёстой шүү гэдэг ч юм уу. Энэ өөрөө чах тавьж байгаа асуудал нь бол надад бол үнэхээр ийм шийдвэр бол дандаа ийм эсвэл одоо ийм алдаатай гардаг гэж харагдаж байгаа байхгүй. Тэгээ энэс бол маш их олон аж ахуйн нэгжүүдийн хүсэлтэ өгөөд татварынхаа өрн дээр би унсан гэж харж байгаа. Шинээр зээл авах хүсэлт өгснө үү? Эсвэл зээлээ солисон юм уу? Солих гэсэн юм уу? Тэг, ер нь зээлээ сольж байгаа. Зээлээ солие тий нөгөө өмнөх хэвийн байх үеийн зээлээ энэ хөнгөлтөө зээл рүү шилжүүлье гэхэд бол татварын өр дээр очиод унжээ. Танах тийм шалгуур тавьж байгаа юу голомт банкны хувьд? Яг шалгуурын хувьд бол яагаад тийм шалгуур тавьж байгаа? Энэ шалгуурыг яг одоогийн нөхцөл байдалд бизнес эрхлэгчид давж тэр зээлийг авч чадах уу? Шалгуурын хувьд бол арилжааны банкуд бол тавихгүй байгаа. Шалгуурын хувьд бол Монгол банкнаас шалгууруудыг авч хэрэгжүүлж байгаа. За, ипотекийн зээл яаж хэрэгждэгтэй адилхан жидүүгийн хөнгөлтөө зээл бол Монгол банкны тодорхой шалгуурын дагуу явж байгаа. Тэгэхээр Монгол банкны тавьсан шалгуур дотор нь ерөнхийдөө нэлээд чанга шалгуур гэж харж байгаа. Яг одоогийн нөхцөл байдал дээр бол яг тэр уул уурхаан бус тэгээд экспортийн чиглэлээ тий. Тэгээд одоо сая хэлжсэн татварын өргөө энэ нөхцөл байдлуудыг хангай явах аж ахуйн нэгжүүд бас ховор байгаа. Тэгэхээр Монгол банкнаас тавьсан шалгууруудыг банкуд өөрсдөө хэрэгжүүлж ажиллах үүрэгтэй. А тэрний дагуу хангасан арилцагч нараа бол өөрсдөө дахин санхүүжүүлэх санхүүжүүлээч шинээр зээл болгохын нь олгоо явж байгаа гэж харж байна. Уул уурхаан бус экспортыг дэмжих зээл олгоно гэхээр чи энэ категорт багтах бизнесийн төлөөллүүд бас их ховор үсттэй, бага үсттэй тийм. Манхч экспортын бараг 90 орчим хувийн түүхий хэдтэй. За, ноос үрэх юм бол энэ чи corporate буюу жижиг дунд үйлдвэрлэл бараг болохгүй тийм. Тэгэхээр яг жижиг дунд үйлдвэрлэлээр экспорт хийх үү гэхээр бас эргэлзээтэй тийм. Тэгэхээр нилээн шалгуурын хөмж өгч байгаа гэсэн. Яг нь экспорт гэж нэрлсэн шалтгаан зүгээр Монгол банк валютын тодорхой хэмжээний орлого тийм. Орх урсгалыг нэмэгдүүлэх гэсэн арга хэмжээ юм болов уу гэж харж байна. Зээлийн аппетит байхгүй байхад энэ мөнгө ингэж арилжааны банкуд руу урсах нь зөв үү? За, нэг зүйл өнөөдөр бас яригдахгүй байна. Зээлийн батлан даалтын сан үнэхээр ажилуулахын хувьд ажилууллаа. Банк нь за бид нар мөнгө гаргая гэхэд яг манай жижиг дунд үйлдвэрлэхийн авах аппетит байна уугүй те. Эрсдэл үүсэнгүүтээр батлан даалтын хэмжээгээр батлан даалтаа өчтдөг болвол нөхцөл арай өөрчлөх гээд байна. Яаж эргэж энэ хоримтлогдсон хөвгөөд үлхв? Яаж энэ зээлийнхаа одоо ард гарах вэ гэдэг асуудлууд хүчтэй одоо яригдчихэв. Энэ бол маш том толгойн өвч. Кервант нь дансанд нь мөнгө авахгүй бол уурлах уу? Уурлах шүү. Маш сонир асуулт байна л да. Гараад ажиллаа хийчээ. Нөгөө мөнгөө олоод ингээ борлуулалтаа хийчих гэхээр боломж нь байхгүй учраас тэгэхээр нөгөө тэрэндээ стресстэй. Нэг талдаа хиттэй эдийнсийг хүчтэй сэргэж, нөгөө талд зэсийн гол нийлүүлэгч ус болох чилд бол цар тахал нилэн тэгдсэн учраас нийлүүлэлт нь бол нилэн бага багвтар байна. Нэгд энэ бодлогын шийдвэрүүд чинь удаад ах юм чинь өнөөдрийнхөө юм дээр л төвлөрё гэдэг л одоо ялангуяа танхим бол тийм байр суртаа байна. Өнгөрсөн 10 сарын хугацаанд яагаад дотоод хөлөөрөө алдаагүй байхад ингэж хиймлэр бизнесүүд ингэж хааж боовоо? Түрүү энд одоо зээлийн санхүүжилт орж ирчихсэн хэрнээ аж ахуй нэгжүүдийн зээл авах сонирхол бага байна гэсэн юм харьцуулах гарч ирж байна тийм ээ. Ер нь бол орлого нь тодорхойгүй болохоор мэдээж аж ахуй нэгжүүд зээл авахгүй. Тэгэхээр зээл авах гол юу нөө хөшүүрэг нь бол төрөөс зээлийн батлан даалт гаргах ийм саналыг бол танаа дээр өмнө нь ярьж байсан. Тэгэхээр зээлийн батлан даалт гаргаач гэж төртөө хэлцээр хийхээр төр яаж хүлээж авт юм бэ? Эсвэл та нар хэлцээ хийж чадахгүй юм уу? Маш эргээр хүлээж авч байгаа. Гэхдээ энэ хугацаа орох нь хугацаа орно. Яг механизм нь ямар байна? Хууль эрх зүйн орчингийн сайжруулах зүйлсүүд байна. Шинээр батлуулах хуйлууд байна. А тэгтэл хөнгөлтэй зээлийн тогтцоог ямар ч хэлбэрүүд байж болно. Баталгаа байж болно. Эсвэл хүүний татаас байж болно. Даатгал байж болно. Гэх мэтэр явахаар ичний хугацаа орох гэдэг. Ер нь бол хүлээж авах хөвдөл эргээр энийг бол жижиг жишээн дээр бид нэр тодорхой харуулад үгүй ботой сандлуудыг тавиад яамдуудын жидэг дунд газрын үйлдвэрийн дэмжих сангийн одоо төвшөнд бид нэр яг ботой жишээнүүдийг ботой төсвүүдийг суулгаад өчгсөн явж байгаа. Энд чи ягдвал тодорхой хэмжээ шинэлэг зүйл урд нь дандаа манай жижиг дунд үйлдвэрүүд чинь уул уурхаан компаниудаар өрсөлдөж зээлийн төлөө банкн дээр очиж нэг байгаа цөөхөн хэдэн мөнгөний өсөлтөж авах гин а мэдээч хэрэг уул уурхаан салбар чинь илүү даваа талтай учраас тэр өндөр хүү гэж төлч чадна а нөгөө нэг жижиг дунд үйлдвэрч чинь тэрийг төлч чадахгүй тэгэхээр энийг бол ингээс өөр арга байхгүй ма гэдэг бол төр зэсэг бол хүлээж авч чадж байгаа хэрэгжүүлэх процесс нь удаад байна энэ мэрэгжлийн одоо аутсорсинг зөвлөгөөнүүдийг зөвлөхүүдийг
авч хэрэгжүүлэх тал дээр жоохон удаашралтай байна. Цаас одоо зээлийн хэмжээний багц хэрэгжүүлэх төсөв хэмжээ чинь том зургаараа харах юм бол юм байна. Өнөөдөр бол банкуд дээр бол мөнгө байна. Төв банкны үн цаасны хэмжээ 5 их 80-аас 7.6 их 80 хүртэл ингээд маш богино хугацаанд өсөцсөн байна. Тэгэхээр банкуд ямар байр суурьтай байна гэхээр энэ эрсдэлтэй энэ тодорхойгүй үед бид нэр эрсдлүүлэхгүй. Тийм учраас бид нэр өнөөдөр 6% та байгаа ч гэсэн тий төв банкны үн цаасан дээр ингээд тэр илүүдэл их үсрээ ингээд хадгалж байгаа. А энэ дээр бол яа харахгүй зээлийн батлан даалтын сан гэдэг бол нэг баталгаа болгож орж ирж байгаа. Тэнд бол тэр чинь юу гэсэн үг вэ гэхээр банкуд өөрсдийнхөө их үсрээр ингээд мөнгө зээл өгё гэхэд нь улс яг хэдэн хувийн чанаргүй зээл боллоо гэхэд хэдэн хувийн улс даахын хэдэн хувийн банк даахын гэдэг дээр л яригдж байгаа. А энэ зээлийн батлан даалтын энэ асуудлууд бол маш богино хугацаанд бол ажил хэрэг болоод явна гэдэгт бол миний хувьд бол итгэлтэй байна. А яг нарийн мэдээллүүдийг бас энд хэлж болохгүй байна л та. Гэхдээ зарим олон нийтэд илд байгаа мэдээллүүд ингээ хуваалцахад бол юу вэ гэхээр банкн дээр бол иргэдийн зээлийн одоо малчны зээлийн чанаргүй бол маш бага байдаг. 1% хүрдэггүй. А тийм учраас ингээ сүүлийн 1 жилийн хугацаанд гарч байгаа өөрчлөлтийг харах юм бол иргэд одоо нэгсэн до хувийн хөвшөлт өгж байгаа зээл нь буураад иргэд рүү өгсөн зээл нь нэмэгдсэн. Бүр одоо нарийн тоогоор нь яригвал хувийн хөвшлийн нийт зээлийн үлдэгдэл бол 7% буугаад иргэдэд өгж байгаа зээлийн хэмжээ 8.5% өссөн баг. Банкуд хараад за хувийн хөвшил бол ингээд бизнесийгээ мөнгө олоход бол жоохон хүндрэлтэй байна. Иргэд арай найдвартай байна ингээд иргэдийнхээ зээл рүү нэмэгдүүлчих. Энэ бол яг шууд халамж гэхээсээ илүү нөгөө банкн дээр бол яг ямар сегмент дээр хамгийн өндөр чанаргүй зээл гарч ийн гэдгийг банкуд ч өөрөө өдр болгоноор хараа сууж байгаа шүү дээ. А тэгвэл яг энэ жижиг дунд дээр бол ингээд системийнх нь хэмжээнд хараад үзэхэд бол чанаргүй бол бараг 20 гаруй хувьд ингээд давчаад байгаа. Тийм учраас ийшээ өгөхийн тулд зайлшгүй тодорхой хэмжээгээр зээлийн батлан даалтын өнөөдрийн механизмыг улам сайжруулах хэлбрээр бид ийшээ хурж болно гэж байна. За нэг зүйл өнөөдөр бас яригдахгүй байна. Тэр нь юу вэ гэхээр зээлийн батлан даалтын сан үнэхээр ажилуулахын хувьд ажилууллаа. Банкууд нь эрсдлийнхаа хувийг тооцоо. За бид нар мөнгө гаргая гэхэд яг манай жижиг дунд үйлдвэрлэхийн авах аппетит байна уугүй те. Авах мэдээж маш олон хүмүүс бол энд бид нар бол зээл эргэлтийн хөрөнгөний янз янзын зээл авах хүсэл байна гэж. Гэтэл яг энд аппетит байна уу гэдэг тал дээр бас тодорхой хөшүүрэг бол хэрэгтэй болов гэсэн тийм бодолд бол хүрчээл байнал л да одоо энэ талаар. Эдийн засгийн банкны хорооны дарга Ганбаатартай ярилцчихад бол одоо энэ репо санхүүжилт 21 онд 1 их 80 төгрөг хүрнэ гэсэн мэдээллийг өгсөн. Тэгэхээр энэ аппетит те зээлийн аппетит байхгүй байхад энэ мөнгө ингэж арилжааны банкуд руу урсах нь зүг. За репо бол зах зээлийнхаа ямар нэг зах зээлийг гажигдуулахгүйгээр одоо байгаа тэр сувгуудаа ашиглаад хийж байгаа нэг арга. А энэ бол зөв. А сая репог ингээ харангууд хоёр тренч явлаа. Нэг тренч нь эхний дийлэнх нь өмнөх байгаа зээлээ дахин санхүүжүүлэх хэлбрээр бол явсан шүү дээ. Одоо дахиад одоо хоёр дахь нь ингээд явж байна. Энийний үр дүнг бас харах хэрэгтэй баг. Яг ямар салбарууд руу илүү дийлэнх нь орж байна. Одоо яг өнөөдөр одоо ингээд ажиллаж байгаа тоо харахад бол хамгийн хүнд туссан салбар бол 20 онд бол уурхаа байгаа. Тэгээд тээвэр агуулахын үйл ажиллагаа байгаа. Тэгээд бөөний жижиглэн худалдаа гэдэг дараалалар бол ингэж явж байна. За уурхаа дээр ажлын байр гэх юм бол 4% байдаг. 4.5 ойролцоогоор 5% нэг 40-50 мянган хүн энэ салбарт ажилладаг. Хамгийн их ажлын байрыг хаана бүрдүүлээд байна гэхээр энэ жижиглэн ба бөөний худалдааны үйлчилгээ гэдэг. Хэдийгээр эдийн засаг дотроо одоо 10 хүрэхгүй хувийг ингээ бүрдүүлдэг ч гэсэн нийт ажлын байр дээр бол энэ бол 15 ас дэш хувийг ингээ бүрдүүлж байгаа. Яг одоогийн байдлаар бол нэг 150 мянган хүн гэсэн тийм статистик тоо байна. Тэгэхээр энэ салбар бол одоо ажлын байраар нь яривал хамгийн хүнд тусаж байгаа салбар мөн. За ковид бол би юу гэж харж байна гэхээр энэ ковид бол бидний сануулга гэж харж байна. Сануулга гэдэг нь өнөөдөр сүүлийн 30 жилийг харах юм бол хөдөө аж ахуйн салбраас маш олон хүн гараад бусад салбар руу шингэсэн. Хамгийн их шингээлтийг энэ жижиглэн бөөний худалдааны салбар шингээж авсан. Одоо тэгсэн чинь энэ
digitalization, automation, e-commerce ороод ирэхээр энэ салбар ирээдүйн ажлын байруудыг шингэх боломжгүй болно. Харин ч бүр энэ салбраас маш олон хүн өөр салбар руу гарч ажиллах хэрэгтэй болох ба. А энэ сая бол ингээд эдийн засагт үзүүлж байгаа хувь хэмжээ нь бол биш шүү. Ажлын байр бүтээх. Одоо ирээдүйд Монгол улсын ажлын ирээдүйн ажлын байрууд хаана бүтээгдэх юм бэ гэдгийг ярьж ин л да тий. А энэ дэр бол би болохоор илүү яг ямар нөхцөл хамгийн том саад одоо болж байна вэ гэхлээр тухайн зэйл дээр эрсдэл үүсээд төлөгдөхгүй байдал үүсэнгүү тэрий чинь батлан татлын сангаас нөхөж төлөх хэрэгтэй тийм ээ. А тэгэхээр бүх тэр нөгөө нэг хүүнийхээ алдагдлыг банк үүрээд нөгөө процессийнхаа зээлийн төлөлтийнхаа процессийн алдагдлыг үүрээд тэр барьцааны хөрөнгөө зараа шүүхийн шийдвэрээс орлогоо олоод ингээд бүх юм дуусны дараа тэр батлан татлын сангийн нөхөн олгор олгогдоод байна. Энэ зарчмыг солиод хамгийн түрүүлээд бидний тэр нөгөө нэг зоогоод байгаа эрсдэлтэй эрсдэл үүсэнгүүт тэр батлан даалтын хэмжээгээр батлан даалтаа өчтдөг болвол нөхцөл арай өөрчлөх гээд байна гэдэг жишээ нэм зүйл. Өөрөөр хэлбэл нэгэнт энэ бодлогын шийдвэрүүд чинь удаад ах юм чинь өнөөдрийнхөө юм дээр л төвлөрёо гэдэг л одоо ялангуяа танхим бол тийм байр суртаа байна. Өнөөдрийнхөө юм дээр л амьдрал дээр л төвлөрье. Амьдрал дээр төвлөрье гэдэг нь хөл хориогоо бид яг зөвхөн тэрийг яриаг байгаа. Жишээ нь одоо энэ хөнгөлтэй зээл ч юм уу зээл банкуд олгомооргүй хойрог байна. А ажгүй нэгжүүд авмааргүй байна тийм ээ бас айгаад байна шүү дээ. Тэгвэл нөгөө энгийн үгээр татгалц гарахгүй санал гэдэг зүйл байх хэрэгтэй болоод байна шүү дээ. Тэгвэл яажгүй бодтой юм шүү. Хоо энэ зэлийг би ерөөсөө би зэл авчий. Ерөөсөө би энэ зэлийг авчий гэдэг тэр сэтгэлийг нь төрүүлэх хэмжээнд тэр татгалц гарахгүй саналыг нь би болох. Энийг л одоо энэ нөгөө хөнгөлтэй зэлийн болгоод өгөөч. Надад төсвийн тэр нөгөө нэг оновчгүй юунууда танаад ингээд энэ ажгүй нэгжигээ дэмцсэн хөнгөлтэй зэйл рүү орлоо гэж өөрөөр хэлбэл авахас өөр аргагүй байдалд нь орох хэрэгтэй байна. Тэгвэл ягаад гэвэл энэ ажлын байр чинь бид нар чухал юм уу? Өнөөдөр одоо 150 мянган хүн чинь одоо тэгэл хамгийн гой тааламжтай нөхцөлийг л бүрдүүлж өгнө шүү дээ. Ягаад гэвэл бид нар юу чухал байгаа бодох хэрэгтэй байгаа. Өнөөдөр энэ 150 мянган байр ажлын байрыг хадгалах үүдэд энэ усуудынхаа нэг орлоготой хоолтой ямар ч хэсэгсэн вакцинтай цолгоод дэлхийн нэгтлэл орлоготой амьдралтаа байлгах уугүй юу гэдгийг л одоо бид нар төр засаг хүсэж ийнү хүсэхгүй байна уу гэдэг дээр л энэ хүсэж байгаа бол татгалц харахгүй сандын тавиад тэр зээлийг нь хөнгөлтэй зээлийн нөхцөлийг бий болгоод өгч гэж байгаа. Тэгэхээр ер нь энэ 2021 онд амжиж бүх иргэдэд вакцинжуулж чадах уугүй юу гэдэг нь эргэлзээтэй болсон. Тэгэхээр энэ нөхцөл байдал үргэлжлэх нь эдийн засагт ямар сөрөг нөлөө үзүүлэх вэ? За түрүүн та бас нөгөө уурлах уу гэдэг нь бол ийм н асуултыг асуух гал асууж ирсэн юм байна л да. 21 оны 7-р сараас эхлээд бид нар зээлээ төлж эхэлнэ. За нөгөө ток дулаан цахилгааныхаа үнийг төлж эхэлнэ. За хүүхдийн мөнгө өгөө болно гэд. Тэгээ энийгээ төлж чадах уу юм тухай үед. Төсвийн одоо зарцуултаа багасгаад яг ажхуй нэгжүүдэд дэмжигт. Энийн тэзээ хийн, энийн тэзээ оруулна гэх биш. Болжгүй л ингээд нийтээр ингээд хэвийн байдлаар ингээд нэгэд өгчмөр байна. Батцарг оролцоочос асууя. Ерөнхийдөө танай сүүлийн үед арилжааны банкуд хадгаламжийн хүү буурч гин, үнийгээ дагаад зээлийн хүү буурч байгаа гэж мэдээлэлд байгаа. Яг танай банкны хувьд хэдэн хуваар хадгаламжийн хүү буурв? Зээлийн хүү хэдэн хуваар буурсан бэ? Яг 2020 он гарс. 2020 онд бол Монгол банкны болон хүү бол 5.1 хуваар буураад 6% хүрсэн. Тэгэхээр ерөнхийдөө судалгаагаар бол энэ болон хүүний нэгж буурахад зээлийн хүү бол хадгаламжийн хүүний 0.5 орчим нэгж хуваар буурдаг гэсэн үр дүн байдаг. Тэгэхээр эндээс бүгдээрээ арифметикээр бодоо үзэх юм бол 3.1 хуваар буурчих бол боломж байгаа. А яг 20 онд яаж буурсан бэ? Голны бодлын хүүний нөлөө бол 6 сараас 1 жилийн дотор гардаг учраас хугацааны хувьд одоо хоцрогдлоо гарна. Тэгэхээр нөлөөлөл нь бол 2021 он төлөвөөр орж ирнэ. А 2020 оны байдлаар бол зээлийн хүү бол 15 орчим хувьд байна. А хадгаламжийн хүү бол 9 орчим хувьд байна. А 20 онтойгоо харьцуулахад яасан гэхээр ерөнхийдөө буур хандлагатай буюу 16-аас 15 болсон. А нөгөөх нь 12-оос 9 болж ингэж буурсан байгаа хадгаламжийн хүү. Тэгэхээр буур хандлагатай байна, үргэлжлүүлээд цаашаа буурах байх гэсэн юм хүлээлттэй байна. Энд дээр яг нэг гол зүйл хэлэхэд бид нэр яг зээл дээр маш их ярьж байгаа л да. Гэхдээ суур юм харах хэв. Өнөөдөр банкуд бол яаж байгаа вэ гэхээр нийт чанаргүй зээл 10.7% байна. Хугацаа хэтэрсэн зээл 7.1% байна. Энэ хоёр нийлэхээр 17%. Аа, ковидын нөлөөнд өртсөн зээл чинь 19 орчим хувь. Нийлэхээр нийт зээлийн чинь ингээд 100 төгрөгийн багц зээлээ хэд тэрний 39 төгрөг нь асуудалтай зээл байгаа байхгүй. Тэгэхээр
Яг энэ асуудалтай зэрэг байгаа учраас банкуч гэсэн өнөөдөр хүнд нөхцөл байдал ер нь бол байгаад байгаа. Бид зөв ачааг үрмэргүй байна гэж үү? Тэр ер нь бол ганц банкны салбар дээр нэмээд одоо дахиад ачаалт үүрүүлэх юм бол энэ өөрөө юм нөхцөл байдал нь хүнд байгаа юм дээр чинь манай нэг эдийн засаг жишээ авчихсан. Нууцсан мах байлаа гэхэд тэрийг бид нэр одоо тодорхой хугацаанд хөлдөөчлөө. Эргээд гисхэд дахиад нууцсан хэмээр байна тийм. Тэр яг ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа юм байна. Хамгийн гол миний зүгээр өгөх гэж байгаа зөвлөмж юу гэхээр энэ эдийн засаг гэдэг чинь өөрөө хүний сэтгэл зүйдээ тогтдог. Тэгэхээр өрхүүдийн сэтгэл зүй хамгийн гол чухал. Өөрөөр хэлбэл яаж өрхүүд нөхцөлөө тодорхой бус учраас за цар тахал үргэлжлэх юм чин урт хугацааны худалдаа авалтаа ойшлуулад богино хугацааны худалдаа авалтаа хий гэдэг сэтгүүтэ орчиж байгаа. Тэгэхээр эргээд нөгөө байгууллагуудынхаа борлуулалтыг муутгаад байгаа байхгүй хэрэглэхгүйгээр гол зүйл бол энэ дээр иргэдийн итгэлийг сайжруулах хэрэгтэй. Иргэдийн бүх юм болно бүтнэ гэсэн итгэлийг сайжруу. Итгэл төрүүлэхийн тулд төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Тэ? Маш одоо эргэж ботсон юм байхгүй. Яг л ингээд зарчмынхаа хувьд ингээд төрөмж төр хувийн хвшинч явах хэрэгтэй гэж харж байна. Үргэлжлүүлээд нэмж асуухад энэ одоо 2021 оны хугацаанд нийтдээ 1.80 төгрөгийн репо санхүүжилт хийгдгэн юм штэ. Энэ нь валютын ханш, төгрөгийн ханшинд нөлөөлөх үү? Сөргөөр нөлөөлөх үү? Тэр 12 оны үн докторчлуулах хөтөлбөрөөс болоод бид нар төгрөгийн ханшаа барьж чадахгүй алдсан гэж ярьдаг штэ. Одоо яг 12 оны эдийн засгийн харьцуулахад 21 оны эдийн засаг чинь 1.80 төгрөг гэдэг бол хамаагүй шингээчгэр мөнгө байхгүй юу? Тэгэхээр энэ бол нэг ачаалт өгөхгүй юусэн. Яг нь төргийн ханшийн хувьд цаашдаа ярих юм бол нэг талаас нь төлбөрийн тэнцэл гэдэг үзүүлэлт үе нөгөө валютын орох гарах урсгал гэдэг үзүүлэлт дээр л толгорж ярих байх. Тэ. За. Их чаргал оролцогчоос асууя. Ер нь за одоо өнөөдөр гэхэд л өчигдөр те өнөөдөр бид нар маш тодорхой бас нөхцөл байдалтай шүү дээ. Нийслэлийн онцгой комисс нь одоо цагаан сарын үеэр худалдаа үйлчилгээний газруудыг ажилуулахгүй гэдэг байдаг. Улсын онцгой комисс нь ажилуулна гэдэг. Энэ хоёр одоо энэ улс төрчлөлтийн голд иргэд аж ахуй нэгжүүд маш юм шийдвэргүй тодорхой бус нөхцөл байдалд байгаа байхгүй юу? Ер нь энэ тодорхой бус нөхцөл байдлууд нь бизнес эрхлэгчдэд аж ахуй нэгжүүдэд маш төвөгтэй байдлыг үүсгэж байгаа гэж бол харагдаж байна. Тэгэхээр ер нь ямар шийдвэрүүдэд тодорхой байлгах шаардлагатай гэж та шаардах вэ? Одоо энэ бизнесүүд чинь ялангуяа бичил жижиг дунд бизнесүүд бол бас чухал уу чухал. Тэгээ энэ бизнесүүд төр одоо өнөөдөр тодорхойгоо байдал хамгийн одоо ямаа төлөвлөж болохгүй байна. Ямаа урагшаа төлөвлөгөөтэй хийж болохгүй байна. Тэгэхээр нийтээрээ ийм байгаа юм чинь заах уу энэ ямаа хоошин тавиа гэж бодоход бүх энэ аж ахуйн жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн чинь одоо сая бол яг нөгөө банкны нөгөө нэг зээл бол ингээд хүсэлтэ гаргаад хоошилч болж л байна л та. Тэгээ би зөндөө олон байгууллагууд бас ингээд энэ юуг бол арга хэмжээгээ хоошлуулсан байх гэж бодож байна. Гэхдээ одоо тэр чинь эргээд график өөрчлөгдөж байгаа. График өөрчлөгдсөн хэрээр тэр хүүнүүд чинь хоримтл одоо үүсэж байгаа. Эргээд зээлийн эргэн төлөлтүүд чинь эргээд одоо бас хоримтлагдсан байгаа. А энэ дээр одоо бас энэ бизнес эрхлэгчд бол одоо бас үнэхээр яг яхаа мэдхгүй байгаа. Одоо энэ юм хэвийн эргээд болохоор энэ бизнесүүдийнхаа энэ яаж эргэж энэ хоримтлагдсан хүүгээд үлхв яаж энэ зээлийнхаа одоо ард гарах вэ гэдэг асуудлууд одоо маш их энэ бизнесүүдийнхаа залуучуудын дунд хүчтэй одоо яригдчихэ. Энэ бол маш том толгойн өвчин. Тэгэхээр энэ дээр одоо ингээд төр засаг ингээд бас ингээд тодорхой үнэхээр яг бодтой ингээд ямар ч одоо шийдлүүд харуулахгүй байна. Тэгээд бас бизнес эрхлэгчдээ дараагийн нэг одоо өнөөдөр хүртэл шүүмжлэлтэй одоо байгаа дараагийн нэг зүйл юу вэ гэхээр өнгөрсөн одоо 10 сарын хугацаанд яагаад дотооддоо хөлөөрөө алдаагүй байхад ингээд хиймлэр бизнесүүд ингээд хааж боовоо. Хэрвээ тухайн цаг үедэр бид нэр бизнесүүдэд тодорхой хэмжээнд халдвар хөөжүүлэлт аюулгүй байдлаа хангаж ажиллаж байсан бид нар өнөөдөр одоо энэ дотооддоо алдсан байх үе дээр бид нар тодорхой хэмжээнд ажлынхаа цалин тавих бүх одоо энэ ядаж нэг жоохон хоримтл бид нар үүсгэж чадхаар байла. Энэ юун дээр харагдж байгаа нь сая одоо ингээд тодорхой хэмжээнд засаг солигдоод бас одоо ингээд за шинээр дахиад тодорхой хэмжээнд хөл хорой хатуу хөл хорой тогтооно. Гэхдээ тэдэн сарын тэдэн тогтооно шүү. Гэт одоо энэ хүмүүст чинь тодорхой хэмжээгээр нэг 8 7 8 хоногийн хугацаа олгож штэ. Тэнгүүд тэр хоногуд чинь бид нэг ингээд ажиллаа төлүүлж байгаа байхгүй. За ин юм гэх юм. Яг энтэй адилхан бид нэг ингээд энийг урчилж харж чадсан болвол бид нар энэ 10 сарын хугацаанд маш олон бизнесүүд жоохон ч гэсэн хоримтл бий болгож чадах байсан. Тэр боломжийг олгоогүй. А тэгсэн мөртлөө ямар ч төлөвлөгөө байгаагүй. Тэгэхээр энэ зүйлүүд дээр алдсан шүү дээ. Төр засаг энэ дээр маш том алдаа гаргасан. Тэгээд үнэхээр төлөвлөгөө байгаагүй. А тэгээд за одоо тэгвэл өнгөрснийг яриаха болье. А урагшаа тэгвэл одоо дахиад энэ алдаагаа хоёр дахь битээ давтаач. Дахиад битээ энэ тооцоогоо судалгаагүй энэ
одоо хавтгаарсан хөл оройг тавиач. Өнөөдөр яг энэ одоо юугар чинь одоо энэ мөнгөний эргэлт чинь одоо энэ цус гүөхгүй байна. Иргэдийн гар дээр аж ахуйн нэгжүүдийн одоо юун дээр дансанд мөнгө байхгүй байна. Бүгд ингээд байдгаа ингээд барчихсан байна. Тэгэхээр яаж энэ бизнесүүдийга ажилтаа орлоготой байлгаж ингэж нөгөө одоо вакцинтэй залхатлал нь шийдэх маш олон асуудлууд байна л да. Энэ асуудал дээр үе шат дараатай яг ингээд тодорхой арга хэмжээнүүд авч өгөөч. Урттаа болвол энэ одоо сүнцэн төрөний хэлдгээр энэ муутцсан мах энэ сүнцэн одоо аж ахуйн нэгжүүдээ эдийн засаг эргээд хэвэн болж ирэхээр яаж дэмжих гээд байгаа юм бэ? Тодорхой хэмжээгээр яаж хийжгаад энэ хөнгөлтөө зээл гэдэг юм шийдэд өгөөч. Тэгээд татварын хувьд дэмжиж өгөөч. Тэгжээж энэ аж ахуйн нэгжүүд чинь эргээд нэг одоо ажилласаа цомогдсон ажилтнуудаа яаж эргэж татах уу? Ингээд үйл ажиллагаануудаа компани авчултах талаар ингээд төлөвлөн яг бодтой одоо яг нинугу ярил өнөөдөр аж ахуйн нэгжүүд бол бизнес их залуучууд ямар ч сонирхол байхгүй болчлаа. Бүгд зүгээр ажиллаа орхиод тэгээд одоо дампуурлаа зарлдгуул зарлаад те эсвэл одоо нийтээр төрийн албаа агч одоо болох хэвээр мөн. Үнэхээр одоо энэ ямар ч тийм мөрөөдөл ирээдүй тийм байхгүй болчоод ингээд байна шүү. За дараагийн асуултыг би та дөрвөлөнгөөс нь асуумаар байна. Та нарын хувьд мөнгөгүй болвол ууралт уу? Кермант дансанд нь мөнгө байхгүй болвол уурлах уу? Уурлах шүү. Уурлах. Аха уурал уур бухимдлаа яаж илэрхийлдэг вэ? Та уурлах уу? Маш сонир асуулт байна. Мөнгөгүй бол үзээгүй юм уу? Яг мөнгөгүй гэдгийг яг хүн болгон өөрөөр тайлбарлаж штэ. 100,000 төгрөгтэйг мөнгөгүй хүү. За би бол манай салбар бол ерөнхийдөө сүүлийн 2 жил ингээ 2 дахь жилдээ залгчлаа мөнгөгүй байгаа. Тэгээд ердийн үед бол нэг уурлаад байх юм алга одоо дасч эхэлж байна. Яахаар уур хөдөлдөг вэ гэхээр нөгөө мөнгө нэхэгдээд ирэхээр уур хөдөлж байгаа. Тэгээд гараад ажиллаа хийчээ нөгөө мөнгөө олоод ингээ борлуулалтаа хийчих гэхээр боломж нь байхгүй учраас тэгэхээр нөгөө тэрэндээ стресстэй уур хурж байгаа. Одоо бизнес хийж байгаа хүн болгон мэднэ. Энийгээ бол зохицуулаад явж байгаа. Нөгөө талаар бол нөгөө яалчгүй нөгөө буланч хагтаад ирэхээр нөгөө ам тэмцхийн тулд ингээд болов бухимдал бол маш их өсөж байгаа нүнэ. Тэр яг манай нийгэмд сая сүүлийн 2-3 хоногийн хугацаанд маш эмгэнэлтэй 3 ам нас хохирлоо. Энэ үйл явдал дахин давтагдахгүй гэсэн баталгаа байхгүй. Тэр юу асуух гээд байна вэ гэхээр ер нь эдийн засаг гэдэг чинь өөрөө нийгэмдэх хүний харилцаа, хүний хүсэл зорилгыг бас зохицуулж идэг зүйл юм биш үү? Тэгэхээр одоо энэ талаас нь энэ хамаарлыг та бүхнээс асуух гэсэн. Магадгүй одоо ингээд дэлгүр гараад дуртай зүйлээ худалдаж авахаараа хүний сэтгэл зүй их айтаахан болдог ч юм уу, тийм ээ? Эдийн засаг, эдийн засгийн энэ харилцаа хүний сэтгэл зүйн хамаарл хоёр яаж холбоотой байд юм бэ? Энэ хоёр яагаад ингээд холбогдоод байгаа юм бэ? Товчхон товч хариулт өгч. Эдийн засгийн суур ер нь бол эдийн засгийн онл төр үзлэрэмтлийн суурийн байшин гэж бодох юм бол байшингийн төр хундаам нэр ихэдөө тэр хүний сэтгэл зүй л гэсэн үг. Хүний сэтгэл зүй одоо дахин юм амархан мартдаг эсвэл юмыг боддоор одоо судалгаатаа хүлээж авдаг энэ төр assumption-о тавьдаг. Тэгэхээр би яг өмнө хэлжсэн. Өнөөдөр манай худалдаа авалт энэ төр яагаад ингэ хэрэглэн энэ төр буурч ирэхээр хүмүүс шууд хүлээчихэж байгаа байхгүй. Одоо өрх гэр дотроо хүлээж штэ. За эдийн засгийн өгүүлэлээ байдал тодорхой ус байна. Төр төлөвлөгөөгүй байна. Тэгэхээр би машин авахаа болъё. Урт хугацаатаа удаан идэлгээтэй үл хөдлөлт хөрөнгө оруулахаа болъё. Ерөнхийдөө хүнсээ ангаад үлдснийн хадгаламжт хийгээ байж ий гэсэн сонирхолтой болчих. Тэгэнгүүт хэрвээ за бүх зүйл сайхан байна болноо. Төр төлөвлөгөөтэй байгаа бүх зүйл ингээ процессын дагуу явж гинэ гэх юм бол хүн чин за ер нь бол эдийн засаг сэргэх юм байна 6 сарын дараа тийм учраас би одооноос хямд үдээ байгаа дээр машин авчиг. Энэ мэтэр яг эдийн засгийн худалдаа авалт хэрэглэн дээр энэ бол яг хүний сэтгэл зүй гэдэг зүйл шууд гарч ирж илэрчээд. Тэгэхээр бид нар бол яг хүн ямар сэтгэл зүйтэй байна тэр нь эдийн засгийн одоо үзүүлэлтэд тоогоор илэрчээд тийм. Тэгээ тиймэрхүү талаас нь тайлбарлахаар байна. Хүн өөрөө нийгмийн амьтан. Тэгээд энэ нийгэм өнөөдөр чинь эдийн засаг хэрэглээний нийгэмд бол эдийн засгийн харилцаа хамгийн чухал одоо сэтгэл зүйн факторуудын нэг ялтчгүй болчихсон. Тэгэхээр эргэл төрөний нөгөө ханшны асуудал яригдангуут нь бүгдээрээ жигэнж үсэх хэрэгтэй байна л да. Бид нар өнөөдөр тэр ханш чухал байгаа гэв нүү. Эсгүй болвол тэр ажилгүй болоод байгаа энэ ажилгүй болох гээд байгаа төгшүүр нөгөө мөнгөгүй болоод айж ийн өгсөн ууралж ийн өгсөн мөнгөгүй болохоор хүн төгшүүр бий болчих чинь төрөн банкны төлөөлөл хийж байгаа нь
эдийн засгийн чинь ихтгэл найдвар айгүй чухал аа. Энэ зээлийн асуудал дээр. Тэгэхээр нөгөө ихтгэл найдвар чинь байхгүй болчих чинь. Тэгэхээр энэ ажилгүйд л үүсгэж байгаа. Энэ төгшүр үүсэж байгаа. Энэ ихтгэл найдвар бөхөөд байгаа. Энэ чинь илүү чухал асуудал юм уу? Аль энэ ханшны нэг 1-2% хилбэлц чинь илүү чухал асуудал юм уу? Эсвэл энэ ихтгэл найдвар унтраад бөхөөд гомдоод байгаа асуудал чинь илүү чухал асуудал юм уу гэдгээ бүгдээрээ эрүүл ухаанаар жигэнж үзэл алин чухал юм бэ? Тэгвэл тэрэндээ л илүү анхаарах. Та энэ дээр энэ эдийн засаг, хүний сэтгэл зүй хоёрын хамаарал дээр товчхон тайлбар хэлээ. Дээр нь танаас ийм асуулт асуумаар байна. А одоо вакцины хизээ орж ирэх нь вэ гэдэг нь хүн болгоны анхаарлын төвд байгаа асуудал. За манай улсын хувьд ковакс хөтөлбөрийн дагуу энэ оны эхний улиралд эрүүл мэндийн ажилтнуудаа хангах хэмжээний вакцин захиалсан байгаа гэсэн боловч одоогор одоо хизээ орж ирэх нь тодорхойгүй байна. Тэгэхээр ер нь энэ 2021 онд амжиж бүх иргэдэд вакцинжуул чадах уугүй юу гэдэг нь эргэлзээтэй болсон. Тэгэхээр энэ нөхцөл байдал үргэлжлэх нь эдийн засагт ямар сөрөг нөлөө үзүүлэх вэ? За, түрүүн та бас нөгөө уурлах уу гэдэг нь бол ийм нэг асуултыг асуух гал асууж ирсэн юм байна л да. А тэр хүмүүс өнөөдөр нийгэмд бол үнэхээр бохимдалтай байгаа юу гэхээр бохимдалтай байгаа шүү дээ. Энийг бол бид нар бүгдээрээ л мэдчихэе. Тий. Гэхдээ тэр нь эргээд ганц эдийн засгтай холбоотой юм уу гэхээр бас ганц эдийн засгтай холбоотой зүйл биш. Сая дүүрэн захирал хэлж дээ, тэ. Хүн бол нийгмийн амьтан. Тэгэл яг энэ хөл хориог тогтоогоод ингээ яваад байгаа цаана бас хүний олон хүний амь настай холбоотой учраас бас ийм шийдвэрүүд гаргаж байгаа гэж харж байгаа. Гэхдээ нөгөө талаас мэдээж энэ эрүүл мэндийн талдаа авсан шийдвэрүүдээс болоод унж байгаа энэ эдийн засга тэр чигээр нь орхиж болохгүй гэдэг тэр юу бол байр суурьтай өмнө нь ч явсан одоо ч гэсэн тэр байр суурь маань бол хിവэрээ. А тэгэд яг энэ хөл оройтой ингээ холбоотой айгүй их олон бүхэмдэл дээр нэмээд маш бол одоо дахиад тийм security буюу тухайн хүний ихтгэл үнэмшилтэй холбоотой асуудал нь юу үсэж гэнэ вэ гэхэд энэ ажилгүйд л байгаа байхгүй. Хэрвээ энэ өнөөдрийн манай энэ эдийн засгийнхаа энэ уналтаас бид нэр хичнээн ажлын байраа алдах гээд байна. А энэ дээр бол яг эцсийн байдлаар бол одоо 21 онд ямар байх вэ? 22 онд яахаар байна гэдэг тооцоолыг тодорхой хэмжээгээр бид нар бол хийж байна. Аа тэгээд энийг багасгах талаас нь ямар арга хэмжээг одоо зээлийн батлан даалтын санг яг хідээр нэмэгдүүлэх юм те. Аа бид нар нийгмийн даатгалын шимтгэлийг ямар байх байвал бид нар хамгийн бага ажлын байр алтаж энэ хямралыг давах уу гэдэг иймэрхүү нарийн нэрийн судалгаануудыг хийгээд энэ судалгаанууд дээр үндэслээд бид нар шийдвэр гаргавал хамгийн сайн шийдвэрүүд авах болно гэж би бол бодож байгаа. А энэ хүрээндээ ч гэсэн тодорхой энэ судалгааны ажлуудыг бол одоо хийгээд бол явж байна. Дараагийн таны асуулт. Вакцинжуулт одоо ингээ 21 онд хэзээ вакцин орж ирэх нь тодорхойгүй байгаа. Тэгэхээр энэ тодорхойгүй нөхцөл байдал манай засгийн газрын ганц хийж чаддаг бол хөл хориог хатуу хоржигдаг. А ингээ хатуу хөл хориогоо үргэлжлүүлэл байвал ямар дүр зураг үүсэх вэ? Юу болох вэ? За яг хоо эргээд энэ хатуу хөл хориог ингээ хязгааргүй хугацаанд үргэлжлүүлнэ гэж би ерөөсөө бодохгүй байгаа. За өнгөрсөн он энэ оны 2 энэ он 2 гарч байгаа нэг том ялгаа байгаа шүү. 11 сар 12 сарын хөл хорио энэ 2 сарын хөл хорио нэг зүйлээр ялгаатай. Юу вэ гэхээр 11 сар 12 сард болохоор ерөөсөө голомтны хараас ингээд хөөгд энэ голомтоо барьж авахын тулд явж исэн тийм үү? За 2 сарын хөл хорио ямар ялгаатай вэ гэхээр нийслэлийн бүх өрхөөс нэг хүнээс нэг шинжилгээ авч яана гэж байна тийм. А энэ цаана ямар үндсэлтэй юм бэ гэхээр Хятадын Чиндао гэдэг хот байдаг. Тэнд вирус илрээд энэ вирустэй яасан бэ гэхээр хятадууд бусад бүх мужаасаа эмнэлгийн болон шинжилгээний ажилтнуудыг авчраад 40,000 гаруй цэгдэр бүх өрхөөс нь бүх хүнээс нь шинжилгээ ол авсан. А энэний үндсэн дээр 12 хүнийг 12 хүн вирустэй нийлрээ тэр хүмүүстэй эмчилгээ хийгээд ингээд буцаад нэлттэй тавьсан баг. Одоо энэ манай засгийн газрын одоо шадар сайд бол хэлсэн шүү дээ. Энэ үрх болгоноос авсан шинжилгээний үр дүнд бол энэ тархалтыг бол бид нэр бол 3-4 дахин хувина гэж. За энэ гэхдээ одоогор бол 13 голомт үүссэн баг. Тийм. Бүр зогсоо чаддгүй махад хумснаар яах вэ гэхээр буцаад тодорхой хэмжээнд одоо энэ дөрвөн шатл байлаа гэхэд энэ дөрвөн шатлын бууж болох доо чат хүртэл нь энэ эдийн засга тэлэх юм боломж гарч ирж байгаа. А гэтэл
ямар шүүмжлэл явж гэнэ вэ гэхээр та нар ерөөсөө нэг 100 хүний вирусыг илэрхийн тулд ийм их зардал гаргаж гэнэ гэсэн бас шүүмжлэл бол давхар явж гэнэ. А энэ бол би бол эсрэг байр суурь таа. Яг тэгэхээр энэ гарч байгаа зардал маань эдийн засгаа ядаж хэдэн өдөр нээлттэй байсандаа гарах ашгаас хэд дахин бага зардал واخхой. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ 2 сарын хөл хорионы үндсэн дээр үнэхээр хумж чадхаар бол хумаад авчин чадахгүй бол тодорхой хугацаанд энэ эдийн засгаа нээлттэй явуулах юм боломжийг л энэ хөл хорионы үеийн арга хэмжээ бол биднэрт олгож гяно гэж хард. Гэхдээ хумхгүй бол бас голомт ихсэх магадлал эрсдэл бол байгаа шүү дээ. А гэхдээ хумвал одоо яг хумсан шиг хумаад чанартай ажиллаач гэсэн ийм л үгтэй юм байна тийм үү? Одоо монголчуудын бидний өөрсдийнх нь чадвартай л холбоотой байна. Аха. За. Бацрыг оролцогчоос асууя. За 2020 оны сүүлийн үеийн хүртэл эдийн засгийн прогнозыг бол олон улсад V хэлбэртэй байна гэж тайлбарлаж байсан. А гэхдээ вакцин жуултаа харьцуулах юм бол энэ дүр зураг өөрчлөгдсөн. А тэгэхээр олон улсын эдийн засгийн хамаарал ер нь манай эдийн засагт яаж нөлөөлөх вэ? Монгол банкны гаргасан судалгаа байдаг. А нийт гадаад эдийн засгаас орж ирэх шок бол манай эдийн засгийн өсөлтөд үзүүлэлтийн 50 орчим хувийг бүрдүүлдэг. А тэгэхээр гадаад эдийн засгаас хоёрхан бүтээгдэхүүнээр орж иж байгаа нэг нь зис нүрс байгаа даа. Тэгэхээр 21 оны төлөв байдлыг ярих юм бол энэ зис нүрсийг ярьчихад бараг эдийн засгийн 50% тайлбарчлаа гэсэн үг. Тэгэхээр нэг талдаа хятад эдийн засаг хүчтэй сэргэж гээ, нөгөө талд зисийн гол нийлүүлэгч ус болох чилд бол цар тахал нилэн тэгдсэн учраас нийлүүлэлт нь бол нилэн бага багвтар байна. Тэгэхээр Блумбергээс юу гэж үзэж байгаа гэхээр зисийн эрэлтийг бол энэ онд бол нэг 5 орчим хувийн өсөлттэй байна буюу одоо зисийн үнэ одоо энэ өндөр түвшиндээ хатгалагдана гэж үзэж байгаа. Тэгэхээр нэгд манад ийм найдвар байна. Хоёрдугаарт нөгөө асуудал болсон оюутлахо дээрийн зисийн баяжмалт алтны агуулмж нь бол хоёр дахин нэмэгдэж байгаа. Тэгэхээр чинь зисийн баяжмалаа гаргаж зарж байгаа учраас алтны агуулмж нь нэмэгдчихээр манай яг экспортын орлого нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ. За зис тал дээр ийм эерэг зүйл байгаа. Хоёрдугаарт нүүрсэн дээр бол гэхдээ оюутлахын асуудлаа цэцэлж чадвал шүү дээ тий. Тэр нь бол тэр далд уурхаан хилцээрээс гадна одоо бол үргэлжлэлтгээр үргэлжлэл явж байна. Тэгэхээр бол тэр нөхцөлөд нөлөөлөхгүй гэсэн үг. А нүүрсний хувьд бол яаж байгаа гэхээр австралд хятад хориг тавьчихсан. Тийм учраас австралаас орж иж байгаа импортын нүүрс бол нэлээд багасч байгаа. Энэ үднээсээ яг бовин хугацаанд 21 онд бол манад одоо нүүрсэн дээр бас нэлээд эерэг дүр зураг харагдчих. Энэ хоёроо дүгнээд хэлэх юм бол гадаад эдийн засгийн талаас бол эерэг өөрчлөлт байна гэж хэлэж байна. За. Их чаргал оролцогчоос асууя. За 21 оны 7-р сараас эхлээд бид нар зээлээ төлж эхэлнэ. За нөө тог дулаан сахилгааныхаа үнийг төлж эхэлнэ. За хүүхдийн мөнгө өгөө болно гэд олон зүйл өөрчлөгдөн. Яг танай бизнесийн хувьд 7 сарын 1-ээс зээлээ төлөөд энэ аж ахуйн одоо энэ хэрэглээний зардлаа төлж чадна гэсэн итгэл байна уу? Хэрвээ яг өнөөдрийн байдлаар манай үйлчлэгээний салбар бол одоо хүлээлтийн хувьд хамгийн сүүлд нээгдэнэ гэж байгаа. Тэгээ би бас дахиад одоо энэ шинэ байгуулагдсан засгийн газрын одоо тий дөрлгүүд тандж хэлэхэд бол хэрвээ боломж олцоно байвал одоо энэ 2 сард авах хатуу хөл хорионы тий үрдүн яаж гарах юм цаашаа яаж төлөвлөж байгаа одоо дулаарч байна. Тэгээ одоо бизнесүүд ч одоо бүх байдгаа шавхаад одоо үнэхээр одоо бүх байдгаа ингээд тавиад дуучлаа. Тэгэхээр эргээд одоо тодорхой хэмжээний үе шат дараал орхол бах. А тэгвэл айл болох болжгүй л ингээд нэг энийн тэзээ оруулах гэх биш болжгүй л ингээд нийтээр ингээд хэвийн байдлаар ингээд нэгэд өгчмөр байна. А мэдээж хил хаалттай бусд нөгөө юмудаа ингээд арга хэмжээнуудаа ингээд авах нь бол зүйтэй. А тэгвэл ингээд үйлчлэгээний салбараа ингээд өлхөө нэгэд өгчөөсэй л гэж хүсэж байна. Тхиим бол ядаж тодорхой хэмжээнд бид нар энэ шийдвэрийнхаа юуг урчилж мэдэх юм бол аливаа юм чинь хоёр талтай одоо жишээ нь үйлчлэгээ медиа энтертейнментийн салбар бол одоо бараг жил гарan 2 жил орчим ингээд маш олон байгууллагын төлөвлөсөн ажлууд ингээд нэг талтаа хоригдлогдсон хийгдээгүй төлөвлөгөөт ажил нь он давна тоошлж байгаа. Тэгэхээр нэг хэсэг бол одоо бүгэн бол хийх бах. Яг тавьсны нэг хэсэг үе дээр бол одоо маш өндөр юм юу борлуулалт бол хийгдэх бах гэсэн хүлээлт бол байгаа. Ойрын лав нэг 2-3 жилдээ бол айхтар тийм түрүүний одоо банкны эзэн засгчны хилдчихээр тийм айхтар өндөр дүнтэй том худалдаа авалтуу тийм том шийдвэрүүд бол хийхэд бол эрсдэлтэй л гэж бүх байгууллага харж байгаа. За ойлголоо. Өрөг хэлэлцүүлэг өнөөдөр дахиж хөл хоривол тэсэж үлдэхүү гэсэн сэдвээр зочдтой ярилцаж байна. За бид өнөөдрийнхөө хэлэлцүүлэгт
нийслэлийн онцгой комисс, улсын онцгой комиссоос зочид өрссөн боловч харамсалтай нь ирж чадаагүй байгаа. За дараагийн асуултыг Дөлгөөн эдийн засагч тавья. Яг энэ 2021 оны 7 сарын 1-ээс хойш манай эдийн засагт ер нь ямар дүр зураг бий болох вэ? Хүүхдийн мөнгө өгөө болно. За бизнесийн байгууллагууд зээлээ төлж эхэлнэ. За энэ дулаан цахилгаан тогны мөнгөө бас тий аж ахуй нэгжүүд болон иргэд төлөөд эхэлнэ. Тэгээ энийг төлж чадах уу ер нь тухай бит. За энэ дэр надаа яг хэлэх хоёр зүйл байна л да. Нэг нь бид нэр яг вакцины жуултаа хэр хурд хугацаанд хэдэн хувийг хамруулж чадах уу гэдгээс маш олон зүйл хамаарна. Тэгэхээр одоо энэ үед нь ерөнхий сайдын хэлж байгаа вакцины жуулт бол яг аргагүй номер 1 байгаа. Тэгэхээр энэ нэг тодорхой хугацааны дараа яг хизээ вакцины жуулт эхлэх нь чухал биш. Хизээ вакцины жуулт дуусах вэ гэдэг бол хамгийн том асуулт. За хоёр дахь зүйл нь бол манай Батзориг эдийн засагч бол хэлж байгаа юм л да. Яг зис нүрс хоёроо харах юм бол бид нэр буцаад одоо эдийн засгийн талаасаа за ви хэлбэрт өсөж болно гэдэг. Гэтэл би түрүүн ч гэсэн хэлээд байсан манай уул уурхайн салбар бол яг харахгүй төсвийн 25% бүрдүүлдэг. Эдийн засгийн хаан ч гэсэн нэг 20% бол бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн сэргэлт бол тодорхой хэмжээгээр бол биднэрт бол нааштайгаар бол явж байна. Яг тэр энэ олон улс төр биднээс хамаарахгүй зис нүрсний үн бол үнэхээр сайн байна. Харин эндээс олж ирж байгаа тэр боломжийг те төсвдэр тодорхой хэмжээгээр төсвийн тасалдал бол гайгүй болох бах гэдэг ингээд энэ боломжийг хамгийн олон хүн ажилтдаг энэ салбарыг хурдан хугацаанд сэргээхэд яаж ажиллаж болох вэ гэдэг дээр л бид нэр бол одоо ажиллаж эхэлж байна л да бас. Тэр төсвийн зарлагыг дахин хуваарлах хэрэгтэй юу? 20 хэдэн он? 21 оны төсвийн зарлагыг дахин хуваарлах хэрэгтэй юу? Ястаа. За энэ дээр бол хамгийн одоо эцсийн юуг бол сангийн яам гарах ёстой. Тэгээд мэдээ засаг засгаар хилцүүлээд ингээд улсын их хурлаар орох болов гэсэн тийм хүлээлт бол байна. Харин нөгөө өнгөрсөн жил ч гэсэн та бүхэн бас мэдж байгаа бах. Яг хизээвэ гэдэг л нэг том асуулт байсан шүү дээ. Орох нь бол орох бах. Болно хизээвэ гэдэг дээр л жоохон өөр өөр бодолтой байгаа хаа хүмүүс. За ойлголоо. Ер нь сошиал орчинд хит хитэн жижиг дунд үйлдвэрлэл дампуурлаа зарлаж байгаа харамсалтай мэдээлэл явж байгаа. Тэгэхээр та нар дээр яг энэ хичнээн жижиг дунд үйлдвэрлэл бүр дампуурлаа зарлсан тоо баримт байдгүй. За тэгээд түрүү асуусан асуултыг бас танд асууя. Танаас асууя. 21 оны төсвийн зарлагыг дахин хуваарлах ёстой юу? Компаниуд бол Facebook-оор сошиал орчинд яг би ер нь ажлуудаа халчих дөө. Дампуурлаа зарлчих, дэлгүүрээ хаачих, нөхцөл байдлыг тодорхойгоо утгах юм чинь вакцины нутгах юм байна гэдэг ийм зүйл уур амьсгал бий болсны болох үед 12 сарын одоо сүүлэр ийм уур амьсгал бий болоод ингээд нэг сард хөл хорио сунгах тухай яригдж ихэлэхэд удаатай ажилтнуудын танхим руу олон одоо жижиг дунд үйлдвэр жижиг одоо аж ахуй нэгжүүд хандсан учраас бид нэг энийг бүх нийтийн акц болгоё гэдэг ийм зүйлийг аж ахуй нэгжүүдтэй болов урайлсан. Төсвийн тотгол хувьд бол энэ төсвийн оновчгүй одоо хөрөнгө оруулалтуудыг эренбэлж байгаад аль нь хойшлуулж болохоор цацааж болохоор хөрөнгө оруулалтууд байвал тэднийг хойшлуулъя. Энэ зарцуултаа багсгаа энийг яах гэж хийж байгаа юм бэ гэхээр маш энгийн. Энийг яах гэж хийж байгааг гэхээр тэр төсвийн зарцуултыг илүү оновчтой зүйлд зарцуулъя. Аж ахуй нэгжүүдийг дэмжих, орлогуудыг дэмжих. Ялангуяа өчтөр төсвийн урсгал зардал 5 дахин одоо алдагдал 5 дахин буурсан гэдэг мэдээ гарсан байсан. Үүн дээр бол одоо энийг хэрв төсвийн тотглоо ингээд хөрөнгө оруулалтаа илүү одоо аж ахуй нэгжүүд рүү иргэдийн гар дээр мөнгө очих дээр зарцуулсан болвол төсвийн энэ хөрөнгө оруулалт чинь ихэнх хувь нь импортын валют урсгаа явуулдаг. Иргэдийн хэрэглээ чинь болохоор харьцангуй бага валютыг урсгадаг гэдэг шээ. Тэгэхээр илүү их үр дүн авчирна гэж нэг эдийн засагч томьёолсон байсан. Энэ томьёолыг бол таа бол би их одоо зүг зүгтэй томьёол байна гэж харсан. Яах гэж энэ оновчгүй төсвийн хөрөнгө оруулалтыг танаад танах гэдэг байгаа гэхэлэр тэр Монгол банкд чөлөөтэй тэр ханшийн төсвийн одоо зарцуултаа багасгаад яг аж ахуй нэгжүүдэд дэмжих тэр нэг түрүү миний хэлсэн татгалц гаргахгүй санал бүхий хөнгөлтэй зээлийг нь
санал болгох, хүний татас санал болгох боломжийг нь орон зайг нь үүсгэхийн тулд энэ хөрөнгө оруулалтаа багсгах. Тэгвэл Монгол банк чинь тэр бонд авч хамаг мөнгөө татчаад байгаа, тэр 7% бонд дор мөнгөө татчаад байгаагаа чөлөөт зах зээл рүү гаргаад иргэдийн гар дээр авиачиж өгөх боломжийг олох юм а. Тэгвэл өнөөдөр энэ үйлчлэгээний салбар, энэ олон одоо иргэдийн ажлын байр бий болгож байгаа салбар чинь амиа арга цаагаад орлоготой ядчил нэг ихний хагас жилдээ орлоготой яваад авах боломжийг бүрдүүлэх юм а. Ийм байр суурьтай байна. Аха. За ойлголоо. Өрөг хэлэлцүүлэг өнөөдөр төрийн эрх баригчдад хөл хорооны үе буюу ковидын үеийн эдийн засгийг дахин сануулах үүднээс өнөөдрийн хэлэлцүүлгийг дахиж хөл хоривол тэсэж үлдэхүй сэдвээр хэлэлцэж байна. Өчнөр бус өсөглөнгөөр үхэх магадлал өндөр байгааг та бүхэн сануулж байгаа юм аа. За өнөөдрийн хэлэлцүүлгийнхаа зочдыг дахин танилцуулахад үндэсний хөгжлийн газрын дэд дарга Дөлгөөн, за Монголын үндэсний худалдан аж үйлдвэрийн танхимын дарга Дүүрэн, бизнес эрхлэгчдийн нэгдэл группийн үүсгэн байгуулагч зохицуулагч BRB компани захирал Ж.Энхжаргалан, голон банкны ахлах эдийн засагч Б.Дөлгөөн оролцлоо. Бидэнтэй хамт байсанд баярлалаа.